Самцхан үзэгчтэй GTV-ийн ярилцлагын цаг эхлэж байна. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн хүндэт зочноор Монголын бурхан шашны төв гандагчлан хийдийн олон нийттэй харилцах холбооны дарга Бям Жаргал хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Танд ч гэсэн одоо энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр бурхан багшийн одоо ихтүүчийн өдрийг одоо хэрхэн хизээнээс одоо тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон бэ? Энэ төвхөөс та ярьж өгөөч. Одоо энэ болохоор бурхан багшийн ихтүүчийн өдөр гэж байгаа тийм ээ. Энэ өдөр бурхан багшийн 3 одоо их тийм дүүчин тохиолддог. За нэгт бол одоо ихийн хөвлөд орсон, хоёрт бол одоо тэгэрсэн тийм ээ. Бурхан нутгийг олсон. За гуравт бол одоо нирван дөрв буюу за шавнартан одоо хөл мөнхсийг үзүүлсэн. Энэ нэг бол одоо сургаал хулгаж харуулсан ийм дүүчин өдөр үйждэг. За тийм учраас бурхан багш л одоо 81 сүдэртэй гэдэг нь бол нисэн я нирван дрийг үзүүлсэн байгаа. За тэгтээ тэр одоо 2566 жилийн одоо өмнөс гэх юм уу? Тэгээ бурхан багшийн доллар гэх юм бол энэс эхлээл одоо бурхан багшийн 40 өдрийг бол тэмдэглэдэг болсон байж дэг. Энэ болохоор гурулаан одоо тахцдаг тийм ээ. Эхийн хөвлөд орсон, бурханы утгыг олсон, нирван дөр үзүүлсэн. Энэ гурулаа яг нэг өдөр тахцдаг учраас энэс хойш л одоо ингэж тэмдэглэж өнгөрүүлдэг болсон байх. Ер нь одоо дүүчин гэдэг нэрний утгыг бас манай үзэгчд маань бас сайн мэдэхгүй байж магадгүй тийм ээ. Тэгэхээр энэ утгын нэрийг та ер нь тайлбарлаж өгөөч. А ер нь энэ бол одоо төв дүүг байгаа дүүчин гэдэг нь бол ер нь их цаглог гэсэн үг л дээ. Тэгэхээр бол одоо дээдс одоо бурхад тэгээл дээдсүүд бол бүгдээрээ зүгээр нэг энгийн өдрийг бол сонгож одоо өнгөрдөг нирван дөр үзүүлдэг байдаг. Тэгээд бид нар бол бүгд маш сайн тийм цаг юу үзчихэж ингэж бол үзүүлдэг учраас дүүчин гэж их цагаа гэж ингэж нэрлсэн байж байгаа. Тэгэхээр энэ өдрийг ер нь ямар зан үйл хийж юуг бас хэрлэж байх хэрэгтэй гэдэг юм лөө. За энэ өдөр ер нь бол энэ өдөр шиг хэлтгөө. Тэгтээ бол ялгамжаатайгаар энэ өдөр тийм үү. Буйныг бол асар ихээр хураа одоо өөрсдийн мэддэг майн мэгзэм тэ юу байна тэрийн хий. Одоо амтнд бол аль болох тосол. За тэгээд одоо хар муу санааны өвднэс хүнийг амтныг одоо хараа зүгөх юм уу? Эсвэл одоо биеэрээ амтныг зовоох, зодод зохих энэ нүглийг бол төвчих хэрэгтэй. За чадвал энийг бол одоо бүгд нэг өдөр цагаан хоол идвэл бүр сайн байгаа. За тэгээд энэ ч одоо 19 оны 12 сарын 23-нд Монгол улс бол одоо баяр амралтын өдрүүдэд бол нэмэлт өөрчлөлт оруулж бурхан багшийн их төвчин өдөр баяр амралтын өдөр гэж ингэж бол хөвөлж өгсөн байж байгаа. Энийг ам бол 100-ны тэрүүн сарын шинийн 15-нд бол бүх нийтийн амралтын өдөр болгосон байнамаа. Тийм учраас энэ өдөр бол бүгд одоо нэг нэгэндээ сайхан харьцах тийм ээ. Нэг нэгэнд зөвхөн одоо харьцааны зүгээс. За тэгэл одоо аль болох буйныг хийгээл ингэснээрэн бол яадаг вэ? Хүний хийсэн буй юм бол одоо 1000 түм дахин одоо бүрчдэг ээ гэж байгаа. Тийм учраас ер нь бол одоо нүглийн үүлийг төвчж буйны үүлийг л одоо сайтар дэлгэрүүлж хийх л юм өдөр байна. Тэгэхээр ер нь нөгөө нэг тэмдэглэлт өдрүүдийг одоо утга учиртан тааруулж тэмдэглэнэ гэсэн бас нэг юм байдаг. Тэгэхээр яг энэ бурхан шашинтны энэ өдрийг яаж хэрхэн яаж тэмдэглэх нь одоо зүйтэй юм болоо? Тэг ер нь одоогийн Монголын нийгэмд л бүх баярыг одоо дандаа хэрэгтэлт болгосон юм тийм ээ. Дандаа л ерөөсөө тэгэл янз бүрийн эмээг л ерөөсөөр хэрэгтлүүлж гсэн одоо тэр Мартин 8 гэхэд л эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр байтал тэрийг одоо тэгэл бөөндөрөө тэмдэглэж байна гэж нийлэл архитектор Сэргийн Баяр гэж архитектор бүх ир дээр л ер нь тиймэрхүү жишээ тогтцсон байж үүдэг. Тэгэхээр энэ өдөр бол одоо бусд баярудаас ялгамжаатай нь бол нэг нэгэндээ сайн тосолт тийм ээ тос хөргөдөг. За тэгээ сайхан сэтгэлийн үүднээс мөс хандах тийм үг инээх ширүүн үг хэлэхгүй байх, хов ярихгүй байх. За тэгээд нэг нэгэндээ атаархаж байсан бол атаархахаа тайлах. За мөн одоо хоорондоо муудалцсан байвал тэн дээрээ бол нэг нэгнээ өөрчилж өршөөх. Иймэрхүү нүдэ үйлдэж хийвэл маш чухал байгаа.
За тэгээ бурхны хичнээн зүгээс ингээд мэдээж хэрэг одоо за Умааны бетний хэмгээд одоо майн гэж бодъё тийм ээ тэрийг тоолох. За тэгээ бурхан одоо уншлах намтай хүмүүс уншлах намаа хуурах. За тэгээ хийд оронд ирж хийд орныг бол гоороолох, мөргөх, дээдийн номыг бол сонсох төргөтэй. Энэ бүхэн бол одоо бүгд буйны үйл болол өвчж байна. Тэр энийг л одоо бурхны хичнээн одоо баяр нь бол дандаа амтны сайн сайхны тусын тулд байдгаар бол онцлогтой. Яагаад амтны сайн сайхны тусын тулд гэдэг үг бол бурхан багш одоо ингээд 2000 одоо 500 гаруй жилийн өмнө одоо бурхны хотыг олсон. За тэгвэл бурхны номоо айлдсан байдаг. Одоо за тэр нь бол ерөөсө бүх амтны тусын тулд айлдсан байж байгаа. Тийм учраас энэ бурхан багшийг одоо даган барьж одоо даган дуурайж энэ гэгэрлийн зам мөрийг хүсч энийг бол олохын тухайд явж байгаа энэ хүмүүс бол бурхан багшийн заасан номын сургаалыг дагах ёстой байж байгаа. Тэгэхээр энэ сургаалыг дагаад явж байгаа үед л амтныг бол хорл гэсэн нэгч үг одоо тэр бурхны ном дээр байхгүй. Тэ? Одоороос бол бурхны шашинд орохын өвд нь бол аврал одуулах гэж байгаа. Аврал одуулах гэдэгний үүг бол за одоо лам гурав эрдэнэ байл одоо хуучны хөксчл ярддаг байсан тийм үү. За тэрнээс тэрнтэй ялгаагүй л тэгэл лам гурав эрдэнэ гэл одоо бурхан, ном, хуур энэ гуравтай аврал одуулж байгаа. Энэ гуравтай аврал одуулаад дараачихан уншигдчих байгаа юм нөгөө шууд одоо бод сэтгэл үүсгэж байгаа юм л та. Одоо миний өглөг дөрвөтэйг бол 6 бэлэг баримтыг оруулаад тэгээ боёны чуулган бэлэг хөлгөөний чуулган өрөөгөр бол дүүргэж амтны тусын тулд би бол бурхны хотыг олъё гэвэл ингээд ирэхээр шууд өөртөө бод сэтгэл төрүүлчихэж байгаа. Бод сэтгэл үүсгэсэн хүн бол хизээч амтныг хорлохгүй гэж байгаа. Төсөөл амтны тусыг л үлдэж байна. Байнгал тэг ямар үйл үйлдэлийг л амтнд хэрэгтэй, ямар үйл үйлдэлийг л амтнд тусалж байна гэвэл ерөөсөө бол бүгдийг ингээл бодоол ингэж байна. Тэгэхээр энэ эхлээд аврал хадуулж байгаа нь бол бурхны шашинд орхон өгдөгч. За тэрний дараагаар болохоор бодцтгүүл үүсэж байгаа нь бол их хөлгөнтөн болж байгаа. Их хөлгөнт болохын үүд нь бол бодцтгүүл үүсэх гэж байгаа. Тэгэхээр Монголд одоо бурхны шашин гурамтай дэлгэрсэн байж байгаа. За тэгээд тэр гурамтай дэлгэрэлтийнх нь гурамтай дэлгэрсэн гурвалд нь бол их хөлгний шашин дэлгэрсэн байж байгаа. Энэ болохоор юу гэсэн үг вэл одоо бурхан багш бол одоо шавнартаа намаа сонсч байгаа хүмүүсийн оюун ухаанд нь тааруулаад гурван намын хурдан эргүүлээд за тэн дээрэн бол их хөлгөн баг хөлгөн гэж хоёр альцсан байж байгаа. За тэр нь бол их баг хөлгөн гэдэг нь бол зөвхөн өөрийн тусын тулд би ертөнцийн зовлонгоос гитлийа гэсэн иймэрхүү юмэр явж байгаа нь бол их баг хөлгөн болчихж байгаа. Их хөлгөн гэдэг нь болохоор би бусдыг одоо тусын тулд бусдыг одоо бурхны хотыг олуулж гэгэрэл төрхийн тухайд би одоо өөрөө бурхны хотыг олоё гэхээр их хөлгөн болоо явж байгаа юм л да. Тэгэхээр ерөөс нь Монголд одоо хөнөөгийн үеэс ахгуулаад одоо бурхны шашин дэлгэрээд явсан. Ер нь бол энэ тэгт одоо бурхны шашин дэлгэрээ 300 жил болсны дараагаас Монголд бурхны шашин дэлгэрсэн байх. Энэ одоо Монголын нутаг дэвсэг. Тэгэхээр дандаа их хөлгөн дэлгэрж исэн ийм газар учраас монголчууд бол тэр бод сэтгэлийн хувийг бол яг энэ бурхны шашинтай холбоотой энэ баяруудаар бол бүгдээрээ энийг бол бүр чухалчлан үзэж энийг бол нэг өдөр тийм ээ баян амьдралдаа биш юм ахэд нэг өдөр л энийг одоо зөв бодоод амьтнад одоо яавал тусалж яана гэдэг бодож ингэж явал тэр нь бол буян болчих. А тэгж бодцоод дараа нь болохоор ингэсээр надад ийм ашигтай шүү гэдээ ингэ бодохоор бол бас төдийлө ашиг онж харсан болчих гэдэг. А энэ дэл ингэж төрхөөр ингэж дадуулж бодож явах нь бол маш чухал юм а гэж. Миний хувьд бол бүх юм одоо бодлоос эхлэлтэй гэж боддог. Тэгэхээр бас нэг ийм үг өгдөг шүү дээ. Та одоо юу бодно түүнийгээ тарина гэж тий. Тэгэхээр энэ бодол санаа одоо хүмүүсийн бодол санаа ямар ч одоо муу ч бай сайн ч бай энэ бодлууд бодлоо ер нь захирах тэр арга ухаан ухамсарыг одоо яаж төлөвшүүлэх ёстой гэж боддог. Бурхан багш тийм ээ. Гэгээрээ намаа хэлсэн тийм үү. Аа тэгэхдээ эхлээд бол 29 насандаа бол 29 нас хүртлэн бол хааны хүү хун тайж байсан. Хаан ширээ зарлах байсан тийм ээ. Тэгтээ бол өөрөө бол ертөнцөөс өөс хөөсөлт өрөөд ер нь энэ одоо юм бол хэрэггүй байна. Би ерөөсөө гэгэрлийн мөрийг үнэн мөрийг хөөё гэд. Ингээ гарч яваад одоо өөр бас шашны одоо гурван багштай бол таарж очиж тэр ном юуг нь судалж үзсэн байж дэг. За тэгээс үлдэн бол за энэ бол болохгүй байна. Би өөр юм хайх юм байна гэд ингэж яваад өөрөө бол одоо энэ төхөө улсад байгаа бодгоо яг газар Латгаагаас одоо 6 жилийн хатуу жил хийсэн газар 6 жил хатуу жил хийгээд тэгээд за нэрэнжний мөрний эрэг дээр үтэд нөгөө эрэг дээр нь гарч бод модны дор сууж одоо бодгоё гэдэг.
газар одоо Монголоор л очирд суудлах юм да одоо орчдан гэж төвдөр орчдан гэж энэ газар бол сууж одоо бодмодны дөрвөрхнөгтэй болсон байж тийм аа. Тэгэхээр энэгээр юу хэлэх гээд байна бол бус чишнүүд болохоор бүгдээрээ бурхан багшаас бусд нь бол бурхан багшийн номдоос бусд нь болохоор зарим нь бол бие дээр одоо бас бүгд л амьтны төсөнд тулд байгаа юм аа. Тэгээд энэ учраас бие дээр одоо гол төлөвлөлч одоо бясгал ер нь ажилтдаг гэсэн юм уу. Зарим нь болохоор хэл дээр одоо янз бүрийн муу муухай юм яриад байгаа нүгэл ургав. Тийм зүйлс бол ерөөсөө яриагаа хэрчээд насан туршдаа ч ингээд ярихгүй ингээд дугуй болчдөг юм байсан байж. За тэгтэл бахан багшлахаар энэ дэр юуг таньсан бэ гэхээр энэ би хэл хоёрыг ч ерөөсөө л энэ цаадлийн сэтгэл өдөртад өгд юм байна. Одоо би хэл сэтгэл гоор гэж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энийг л сэтгэлийг нь онгохдоо авах юм бол аяндаа л хэлэнч хэлний гэдэг гим нүглэнч цайруулад байж болох юм байна. Тэрийг нь төвчээд байж болох юм байна. Биний гим нүглэнч төвчээд байж болох юм байна да. Гэдгийг л одоо бурхан багш таньсан байна л да. Ингээд одоо ер нь сэтгэлтэй одоо ер нь бурханы шинийг бол зарим одоо барууны эрдэмтдүүд бол ер нь шашин гэхээс илүү сэтгэлийн шинжлэх ухаанд өдр гэж үздэг. Тэ. Энийг ч одоо хүний сэтгэлийг ингээл дотор нь бол маш одоо олон хувааж байгаа хэрэггүй. Ер нь бол бид нар аливаа нэгэн үйлийг хийхдээ яагаад байна гэдгийг л одоо харах хэрэгтэй. Нэг бол шунлын үүднээс хийгээд байна уу? Нэг бол хүсэлт ачааллын үүднээс хийгээд байна уу? Нэг бол монхын үүднээс хийгээд байна уу гэвэл одоо жишээлбэл бурхан багш 84,000 ботном айлцсан гэж байна. Энэ яагаад заавалч 84,000 бот байгаа юм бэ? Тэрнээс ихийг яагаад айлдчих болов? Яагаад багыг айлдах юм бэ? Гэтэл одоо нөгөө 3 хор гэж хэлдэг. Уур, мөнх, хүсэлт ачаал гэсэн. Энэ гурвын сэтгэлийн чинь л одоо юу нэ өвдөлтэйгээр 84,000 болж байгаа хэрэг. Одоо уурын өвдөлтэйгээр 21,000, хүсэлт ачааллын үүднээс 21,000, мөнхийн үүднээс 21,000, энэ гурлынхын үүднээс 21,000 гэдээ ингээд 84,000 өндөрлийн муу сэтгэл гарч ирж байгаа. За тэгээд тэр болгоны ерөндөгт нь бурхан багш нэг муу сэтгэлийн ерөндөгт л нэг ном айлцсан байж байгаа. Тэгвэр тэр нэг муу сэтгэлийн хүн дараад төвчээд бүр ингээд одоо тэр муу сэтгэлийн эрэхээр одоо ахиж үйл хийх юм болоод ирж шүү дээ. Тэнгүүт тэрний одоо юу нь болсон? Эсрэг тал нь болсон дээр нэг сайхан тийм сэтгэл төрж эхэлж байгаа байхгүй. Яг ер нь бол нөхөр сэтгэл гэж юм л да. Ингээд бүх өвлөдүүд бол ингээд одоо ер нь сэтгэлтэй бол бурхан багш маш чухал ажилтсан байж. Тэрээсөө сэтгэлийг л ингээд одоо ном гэдэг чинь тэр чигээр л ингээд за одоо жишээлбэл дүүрэгэд хамгийн ихэнд одоо бодгийн ухаан төсдөг номон дээр бол ингэж юм л та. Сэм сэмжин гэж сэтгэл хийгээд нөхөр сэтгэлгээл хоёр юм гарч ирж байгаа. За тэгтэл нөхөр сэтгэлийн хувьд нь болохоор 51-ийг тавиал 51-ийн сэтгэл байна гэдэг. Ингээд бүгдийн ингээд тоолол энэний бүгдийн төвч хэрэгтэй гэж ингэж тоолоод. За тэгээд ахаад нэг юм энэ дээр нэг хэлчихвэл хүн болохоор аливаа нэгэн үйл үйлдэхийн өмнө бол заавалчгүй тэр нэг сэтгэл гэж юм байгаа юм л та. Бүхэн өдөгдөх сэтгэл гэдэг. Тэрнийхээ муу сэтгэлэр юм их юм бол тэр нь муу үйл болол явцдаг. А сайн сэтгэлэр юм их юм бол тэр нь одоо сайн үйл болол биний үйл явж байгаа юм л та. Сэтгэл гэдэг маань одоо түрүүний миний ярьдаг одоо бодол холбоотой гэсэн үг. Тэр юм тийм бодлолтой юм сэтэлтэй. Яг ингээд дотор маш олон англиад ингээд өөр өөр үгээр нэрлээд ингээд томьёолоод явсан байх аахгүй. Одоо сэтгэлийн ариусгах нь сэтгэлийн амар амгалан олноо гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр сэтгэлийн амар амгалан хэрхэн яаж олох вэ? Таны бодлоор. Яг миний бодлоор шүү дээ. Энэ одоо бурхан багшийн сургаал амлал байгаа юм л да. Сэтгэлийн амар амгалан яаж болох вэ гэж. Ингээд одоо нэг үг хэлээ л дээ. Санжаа гэж. Энийг болохоор төвдөр бурхныг санжаагчилж байгаа. Тэгвэл болохоор сан гэгээ жай гэсэн хоёр үгнээс гарч эхэлж байгаа тийм үү? Сан гэдэг нь ариусгах гэсэн үг. Жай гэдэг нь дэлгэрүүлсэн гэсэн үг. Тэгэхээр юунаас ариусч байгаа гэж тийм үү? Юуг ариусгасан юм бэ? Гэтэл нөгөө сэтгэлээ ариусгаж байгаа байхгүй юу? Тэрнд юу яаж ариусгасан бэ гэвэл түрүүний одоо миний хэлснээр тэр юуг одоо бурхан багшийн дээр айлцсан сургаал онлол энэ тхийн одоо бензитаны айлцсан төр номнууд. За тэгэл одоо төвд Монголын одоо мэрэгдийн айлцсан номнуудыг үзэж судалж тэн дээр төвчж энийг бол төвчих арга нь юм байдгийн байна. Жишээлбэл одоо их одоо уур хүрээтэй бол одоо
энэ рүү сэтгэл бясалгах гэх юм уу? За асархан сэтгэл бясалгах гэдэг юм уу? Нөгөө ерөндөг нь. Тэр одоо муу сэтгэл ерөндөг нь. Ингэснээр нь болвол одоо тэр сэтгэлийг дарж байна тийм үү? Тэр уур хилэн дарах аргууд нь ингээд заагаад өгсөн байж тэр. Тэр бүхэн суралцж ийж одоо тэр сэтгэлийн яг амглан гэдэг юм бол гарч ирж байгаа юм. За нөгөө төгөр юм болохоор яг үг бол бас 10 харан нүглийг төвчж ийж төвч хэрэгтэй л юм л да. Тэрмөр юм бас одоо тэр сэтгэлийн амар амглан гэдэг юм бол олж авч байгаа юм байна. Тэгэхээр бурхан багшийн сургаал гэдэг та тэгж байна. Тэгэхээр бурхан багшийн сургаалуудаас одоо таны одоо хамгийн одоо таны дэргэд одоо дотн санагддаг тийм нэг сургаалаас одоо үзэгчтэй айлдвал. За хилэнц нүглийг өчөөхөн төдийж бөөлд. Тэгэд бол буйныг бол хотлч чуулган болгоод өөрийн сэтгэлийг намхтгсан. Энэ нь бол бурханы шиш юм аа гэж ингэж үлээлсэн. Энэ бол одоо ерөөсөн хамгийн одоо сайхан сургаал байна. Бурхан багшийн одоо сургаалхан да. За дөч өдөртэй холбоотой одоо бурхан шишний ямар ямар ажлууд хийж, төлөвлөж байна. Одоо ингээд 19 онд одоо бүх нийтийн баяр амралтын өдөр болгосон 12 сарын 23-нд 2019 оны 12 сарын 23-нд л улсын хурал дээр нэг баталсан байдаг юм аа. За энэс хойш болохоор ингээд яг энэ гандангийн гандан дотроон бол одоо бүх нийтэд төдийлөн хүрсэн биш нэг телевизээр за тэгэл онлайнаар ингэж бол тэмдэглэж ирсэн. Энэ үед л бол ковидын одоо хөлөөрөөтэй үеэс учраас энийг бол тэгж тэмдэглэж ирсэн л да. А өнөөдөр тэрнээс өмнө бол ер нь бурхан багшийн дүүч өдрийг бол Монголын бурхан шашны төв гандан тгшлэн хийд. За тэгээд бус одоо Улаанбаатар хотод байгаа хөдөө орон нутгийн хийдүүд тэгээд төрийн бус байгууллагуудтай нийлээд бурхан шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудтай нийлээд ингэж нэг өдрлөг болгож ингэж бол хөндөлдөг гэсэн тийм ээ. За энэ жил мөн одоо тэр ажилдаа ороод ингээд бэлтгэгдээд явж байна. Тэгэхээр энэ жил болоход нэг асуудал байгаа нь болохоор 100-ийн ихэнх сар 2 байгаа юм. Тэгээд нэг бэлгийн одоо яг тогтсон өдөр биш зүгээр 100-ийн ихэнх сарын шинийн 15 гэдээ ойлцолцсон байгаа. Тэгэхээр 100-ийн ихэнх сар бол 2 давхарцгаараа одоо зурхаа хаханд юу гэж үздэг байг бол үндэсний ордуур давхарцсны араар ингэж авч үздэг. Тэгэхээр эхнийх нь одоо энэ хүмүүс ирэн жоохон тендер жоохон төрөгдөд байгаа шиг л энэ дээр мэдээлэл олгоочд 5 сарын тэр 15-нд байна 16-нд таарж байгаа тэр 15-нд л шиний 15-нд л бурхан багшийн дүүчин өдрийг бол тэмдэглэхгүй. Харин 6 сарын 14-нд таарж байгаа энэ өдөр бол одоо Монголын бурхан шашны төв, бурхан шашнтнууд за тэгээл Монголын бурхан шашны төв гандан төгштэн хийд бусад одоо сүм хийдүүд, төрийн бус байгууллагууд эднэр бол одоо нийлж бурхан багшийн төрсөн өдрийг минь одоо энэ их төвчин өдрийг бол тэмдэглэхээр бол ажилдаа бол ороод явж байгаа. Тэгээд энд л бол яг одоо гандан төгштэн хийд дээр нь бол ер нь одоо олонжилт одоо тэр төвийн чог гэдэг одоо бурхан багшийн зан уул гэдэг энийг бол хурддаг тэрийг ам бол хурна. За тэгээд л одоо гандан төгслийн дээр бол одоо нэг бурхан багшийн одоо нандин шүтэнүүдийг бол гаргаж ирэх нэг тийм үцгэлэн гарах байх. За тэгээд л нэг одоо ёслолын одоо парад л алхна. За гэх мэт тийм ээ. Тэгээд одоо энэ дээр гандан төгслийнэд бол одоо төрийн бус байгууллагууд, шашны чиглэлээ, бурхан шашны чиглэлээр бол төвлөлд ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд, мөн одоо энэ намын дэлгэрүүд эднэр бол ингэж өөрсдийнхөө аюуг харуулсан үйл ажиллагаагаа танилцуулах иймэрхүү үйл ажиллагаа бол явагданаа. Тэгээд одоо энэ бол бэлтгэл ажилдаа болоороо явж байгаа юм аа. За үзэгчдээ ярилцлагын цаг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэж оллоо төр баяртай.